Яхо Цэнцрэн байна. А миний дараагийн шүдний эрүүл мэндийн тухай та бүхэндээ хүргэх зөвлөгөө маань бэлэн болсон байна. Тэгээ өнөөдрийн сэдэв бол шүдний гажигцлийн аппаратны тухай би ярилцъя гэж бодсон байгаа. Тэгээд юуны өмнө миний магадгүй миний бичлэгийг анх удаа үзэж байгаа хүмүүст өөрийгөө бас товчхон танилцуулъя. Намайг Цэнцрэн гэдэг. Би шүдний гажигцлийн эмч мэрэгжилтэй. Одоогоор л Японы Токшимагийн их сургуулийн гажигцлийн техникэнд суралцдаг докторантын оюутан байгаа. За тэгээд өнөөдрийн шүднийхаа аппаратны тухай зөвлөгөөндөө орцгоё. Шүдний ер нь гажигцлийн аппарат хизээ хилдэг вэ гэх юм бол энэ нь өөрөө аппаратны юм хоёр үе шаттай явж идэг эмчилгээ байгаа. Нэг нь бол хүүхэд буюу хүүхдийн өсөлт хөгжлийн насанд явж идэг. Нөгөөх нь бол бүх нөгөө байнгын шүд маань шүдсний дараа ингэж явж идэг. Бидний хэлцээснээр насанд хүрэгчдийн аппарат гэсэн ийм хоёр төрөл байж идэг. За тэгээ өнөөдөр бол би дийлэх бидний хилж зайснаар bracket гэж аппарат байгаа шүү дээ. Bracket аппаратны тухай буюу насанд хүрэгчдийн шүдний гажигцлийн аппаратын тухай та бүхэнд амьсгахан өөрийнхөө мэддэг зөвлөгөөнүүдийг хүргэе. Тэгээд ер нь энэ bracket аппаратыг хэдэн наснаас зүүдэг бэ гэх юм бол ер нь бол 12-аас 13 наснаас зүүж эхэлдэг байгаа. Гэхдээ эцэгчүүд айгүй андуураад идэг нэг юм гэх юм бол bracket аппаратыг зөв буюу 12-аас 13 нас хүртэл ерөөсөө нөгөө хүүхдийн шүдийг өмнө нь бол гажигцлийн аппарат ингээд зүүхгүйгээр хүлээж агаад зүү гэж нөгөө нэг юм буруу ойлголттой байдаг. Тэгээ маш их эцэгчүүд нөгөө нэг оройтсон үед нь бол хандж идэг. Эрт үед одоо юу гэдэг нь 6 ч юм уу наснаас эхэлж байгаа гажигцлийн аппаратны эмчилгээний үед юу хийдэг вэ гэх юм бол таны хүүхдийн шүдний одоо ургах зай хангалтгүй болвол одоо эрүү ханшоорынх нь ясыг нь тэлэх ч юм уу те эсвэл нөгөө нэг ханшоор ч юм эрүүний ясны хөгжлийн дутуу явагдчих юм бол тэр нөгөө ясны хөгжлийг идэвхжүүлэх зэрэг маш чухал эмчилгээнүүдийг 6-аас 12 нас хүртэл хийдэг шүү. Тэгээ ихэнх хүмүүс мэдгүйгээр яг энэ үеийн эмчилгээг орхитуулчаа шууд насанд хүрэгчдийн гажигцлийн аппарат руу нөгөө шилжих тохиолдол айгүй их байдаг. Тэгээд үүнээс шалтгаалаад юу гэдэг нь шүд авах ч юм уу эсвэл зөвхөн гажигцлийн аппаратаар эмчлэх боломжгүй хажуугаар нь мэс заслийн эмчилгээ давхарч нөгөө хавсарч хийдэг тийм олон шалтгаанууд за үүсдэг байгаа шүү. Энийг товчхон дөрчтэй энэ бол айгүй том өргөөрөөний сэдв учраас дараагийн бичлэгтээ оруулъя гэж бодлоо. За тэгээд bracket аппарат маань бол ер нь 12-аас 13 нас буюу байнгын шүд бүрэн ургаж гүйснээс одоо хойш хэрвээ таны шүдний яс хангалттай сайн ямар нэгэн одоо шүдний тулгуурын дэв өвчин байхгүй шүддийг нөгөө нэг ингэж бэхэлж барьж идэг ясны алдагдал байхгүй бол чаашаага 12-оос одоо хэдэн нас ч хүртэл магадгүй 50 нас ч юм уу те хүртэл ингэж хийх боломжтой шүдийг тгшилдэг шүдний далайн мориг тгшилдэг шүдний зуултыг нь болгодог аппаратыг бол бид нэр бол bracket буюу аутдгүй гажигцлийн аппарат гэж нэрлдэг байгаа. За аутдгүй гажигцлийн аппарат маань бол ямар ямар үе шаттай явагддаг вэ болон ямар ямар төрөл байдаг вэ гэдгийг бол товчхон ярив гэж бодсон. За тэгээд гажигцлийн аппарат нь өөрөө бол маш олон системтэй байж идэг. Монголч гэлтгүй ер нь бол дэлхийд бидний мэдих хамгийн сайн өргөн хэрэглэгддэг систем бол шулуун номын систем байгаа. Энийг бол баг гажигцлийн эмнэлэг болгон бол хэрглэж идэг. Тэгээд цаашаа болвол одоо орчин үед бол илүү хөгжөөд өөр дээрээ төвчтэй аппарат бол гэж байгаа. Diamond system гэж байгаа. Тэгээд Монголд бол Synergy гэдэг аппарат бас байдаг. Сүүлийн үед бас айгүй сонсогдсон. Угаасаа тэр аппарат байдаг л да. Гэхдээ Японд бол тэр Synergy аппаратыг бол хэрэглэдэггүй. Бага тийм учраас бол би яг сайн мэдэхгүй. Яагаад гэвэл би тэр аппаратыг өвчтөн дээр бол хэрэглэж үзээг болохоор бас яг сайн мэдэхгүй байна. За ийм олон төрлийн аппарат байгаа. За тэгээд энэ аппаратууд нь өөрөө дотроо систем одоо ийм олон систем байна тий. Систем болгоно нь өөрөө дотроо бол метал болон гоёлын гэсэн ийм хоёр том бүлэг хуваагдчих идэг. Метал нь бол ойлгомжтой яг төмөр буюу уламжлалт гажигцлийн аппарат бол байж идэг. Гоёлынхт нь бол тий өнгөгүй шаазан хуванцар циркон зэрэг ийм аппаратууд орж идэг. Мэдээж энэ нь бол нөгөө орчин үеэ дагаад та гажигцлийн аппарат зүүснээ илүү мэдгэдэггүй цэвэрхэн харагдана. Тэгээд илүү нөө эмгтээчүүд ч юм олон нийтэд харьцдаг хүмүүс бол ийм тохиромжтой байгаа шүү. За тэгээд гажигцлийн аппарат зүүхэд ямар ямар үе шатууд явдаг вэ гэж
гэдэг рүүгээ орцгоё. За, гажиг заслын та аппарат зөөхийн өмнө хамгийн эхлээд гажиг заслын оншилгоо гэдэг зүйлийг хэрэглэх хийлгүүлэх хэрэгтэй байдаг. Гажиг заслын оншилгоогоор бараг аппарат имчилгээний бүх үе шат болон тэр гажиг заслын имчилгээ танд хийснээр таны тэр имчилгээ амжилттай болох уу, амжилттай болохгүй юу гэдгийг бараг за бараг 60-аас 70, бараг 80% тодорхойлдог хамгийн чухал хэсэг байдаг шүү. Гажиг заслын энэ оншилгоог зөв хийснээр танд зөв имчилгээний төлөвлөгөө боловсруулна. Зөв хийгдсэн имчилгээний төлөвлөгөөний дагуу таны шүдийг имчилснээр эн чинь амжилттай хамгийн үр дүн өндөр имчилгээ болох байгаа. За тэгээд гажиг заслын төгөл оншилгоо гэж яг юу хийгээд идэв юм бэ те? За оншилгоонд нь бол эхлээд бол таны шүднээс хэв авдаг. Тэгээд таны шүдний одоо нүур болон шүдний чинь зургуудыг авдаг байгаа. Мөн шүдний дэлгэмэл зураг буюу дэлгэмэл зураг тэгээд галын ясны зураг авдаг байгаа. За эрдэнэгийн зургууд авдаг байгаа. За мэдээж таны шүднээс хэв авснаар бол таны шүдэн дээр оншилгоо ин гэсэн. Тэр хэвэн дээр оншилгоо хийгээд за энэ хүний шүд тэгшлэгт хэдэн миллиметр надаш зай шаардлагатай байна те. Нааша чашаа яаж хөдлөх вэ гэдгийг бол тодорхойлдог байгаа. Таны нүүрний зургийг болон шүдний зургийг нь авснаар таны шүдний нүүрний чинь харагдах байдлыг одоо тэрүүгээрээ тодорхойлно. Магадгүй шүд нь ингэж нааша чашаа хөдснөөр энэ хүний нүрэн дээр ямар ямар өөрчлөлтүүд гарах уу? Илүү яаж ингэж нөгөө нүрийнх нь харагдах байдлыг гоё болох уу гэдэг дээр бол анхаарч идэг байгаа. За тэгээд мэдээж дэлгэмэл зураг дээр бол таны шүдний сурвалжийн урт байг нь шүднүүдийн байрлалуудыг бол нарийн сайн тодорхойлдог болвол галын ясны зураг дээр бол хамгийн бас гажиг заслын имчилгээний гол зүйл болох оншилгоог хийдэг байгаа. За тэгээд энэ оншилгоог бол гараар болон сүлийн үед бол тусгай одоо тэгээ софтвер тэгээ програм ашиглаж бол хийдэг болсон. За Монголд маань бас миний мэдхээр хит хитийн имлэг бол яг энэ дэлхийн нийтэд дэлхийн стандартад одоо хангагдсан. Энэ бол гажиг заслын оншилгооны энэ програмыг бол ашиглаж бол оншилгоог хийдэг байгаа. За тэгээд юу гэдэг хүний ингээд шүдэн дээр үүссэн гажиг маань бол хүн болгоны шүдэнд үүссэн гажиг маань өөр өөр байж байгаа. Хизээч юу гэдэг яг над миний одоо шүдэн ч юм уу далимер байлаа гэж бодоход яг өөр нэг хин нэгэнд яг тийм адилхан бүр ингээд 100% адилхан гажиг хизээч үүсдэггүй. Тийм учраас энэ гажиг зүлийн имчилгээ маань өөрөө маш хариуцлагатай, олон жил удаан үргэлжилдэг, төлбөрийн хувьд ч гэсэн айгүй үнэтэй байж байгаа. Имчээс бол асар өндөр мэдлэг чадвар, тэг туршлага шаардж байгаа бол имчилгээ байгаа. За тийм учраас гажиг заслын оншилгоог бол маш сайн хийх ёстой. Тэгээ оншилгоог бол илүү одоо тийм маш чадвартай эмч бол илүү сайн оншилгоо гаргадаг гэж би бол ойлгодог. За тэгээд оншилгоо хийсний дараа оншилгоон дээрээ үндэслээд эмч маань бол эмчилгээнийхээ төлөвлөгөөг боловсруулж идэг. Тэгээд мэдээж эмчилгээний төлөвлөгөөг боловсруулсныхаа дараа өвчтөнтэйгээ бол танилцуулна. Хэрвээ ингээд өвчтөн маань тухайн эмчилгээний төлөвлөгөөг зөвшөөрсөн үед бол эмчилгээг эхэлдэг байгаа. За тэгээд юу гэдэг эмч болгон өөрийн гэсэн одоо эмчилгээний арга барил болон ур чадвар мэдлэгтэй байж идэг. Нэг эмчийн гаргасан эмчилгээний төлөвлөгөө бол нөгөө эмчийнхтэй 100% нийлэхгүй байсан ч болно. Нийлэхгүй байлаа гэдэг энэ маань бол ямар нэгэн буруу зүйл бол биш шүү. Бас миний зүгээс нэг жоохон эмзэгэлдэг зүйл байж идэг. Тэгээд энэ талаараа бас хэлчихье гэж бодлоо яг сансан дээрээ. За тэр маань юу вэ гэхээр одоо ингэ сүүлийн үед шүдний аппарат дунгууч юм бо тийм Facebook group-ээс би тэрийг бол харсан. Тэрэн дээр байдаг. Энэ дээр бол хүмүүс айгүй нэг нэгээсээ эмлэг асуудаг. Аль эмлэг хамгийн сайн бэ ч юм уу те. Аль юм хамгийн сайн бай эсвэл айгүй ингэж бусдтай зөвлөж идэг. Гэхдээ энэ бол зөвлөдөө яхав зүгээр юу гэдэг би одоо тэг аппарат хийсний дараа ийм ингэж өвдөлт үүсдэм байлаа ч юм уу те. Иймэрхүү төрлийн хаал идсэн чинь надад айгүй өвтөхэн байсан ч юм уу. Тиймэрхүү зүйлийг зөвлөнө гэхээс биш юу гэдэг шууд ингэж имлэг зөвлөвөл нэг нь асуухад нөгөөх нь одоо юу гэдэг энэ имлэгстэй амар сайн мундаг байсан шүү ч юм уу те. Энэ бол айгүй өргөөсгөл. Тэгээд зарим үед бол маш буруу айгүй буруу сөрөг мэдээллүүд явж идэг. Энд дээр бол би маш эмзэглэж идэг. Энэ дээр таид бас айгүй үзэж байгаа хүмүүс байх юм бол аль болох битгий хинэгнээс яг чухал те яг иймэрхүү асуултуудыг битгий асуугаасаа бас битгий нэг нэгэндээ зөвлөөсэй. Харин та өөрөө ингэж нөгөө нэг яваад эмчтэйгээ уулзаад явах хэрэгтэй. За тэгээд тэгвэл та эмчилгээгээ
Тэгээ эмчээ сонгосон, эмнэлгээ сонгосон, ажиллагаагаа хийлгэсэн болвол мэдээж таны гажигцлийн аппарат маань эхлэн. За гажигцлийн аппарат маань бол нэг дунджаар 2 жилийн бол хугацаанд үргэлжилдэг. Гэхдээ би ингэж бас Монгол хараад ингээ хүмүүсийн тарж агахаар айгүй хурдан дуусах гэдэг байхгүй юу? За энэ гажигцлийн аппарат маань өөрө тийм айгүй хурдан дуусчдаг бол эмчилгээ биш ээ. За тэгээд Японд бол 2 жил, 3 жил, 4 жил ч гэсэн зүгээд ингээм эмчилгээний үргэлжилдэг бол зөндөө өвчтөнгөө зөндөө тийм үйлчлүүлэгч кейсүүд бол байдаг. Хүн болгоны антамын бүтэц, хүн болгоны биеийн бүтэц ч гэж хоорондоо харилцан адилгүй өөр штэ тий. Тэгээд үүссэн гажууд нь ч гэсэн өөр. А зарим хүний шүд аягүй хурдан ингэж нөө хөдлөө тэгшгэн болоод аягүй гой зуултанд болчихоо зарим хүний шүд аягүй удаан хөдлөх ч юм уу. Тиймэрхүү ал тохиолдол зөндөө байдаг. На тийм учраас битгий эмчилгээний хуцааг яаруулаарэ бас хинийгэнтэй битгий одоо харьцуулаарэ те. Оо манай найзах нэг жил зүгээр тахад би одоо 2 жил зүгээр дэйн ч юм уу. Энэ бол үнэхээр харьцан гой ойлголт. Тийм учраас гажигцлийн аппарат маань гэдэг эмчилгээ гэдэг маань танд нөгөө нэг нэж таны ясан дотор байрлсан шүднүүдийг чүтчийн өөр яс те. Ясан дотор байрлсан шүднүүд ингэж хөдлөгч идэг учраас энэ бол маш удаан хугацааны эмчилгээ байдаг. А бас нөгөө хитрхий ингэж нөгөө хитрхий хурдан хүчээр хамаагүй хурдан хүчээр хурдан дуусах дуусах гад хийсэн имчилгээ гажигслын имчилгээ бол тийм амжилттай болдоггүй. Магадгүй та тухайн үед бол шүдний таны шүд гой тэгшрээд засарсан ч гэсэн аппарат зүсний дараа бол имчилгээний үр дүн буцах тийм айгүй эрсдэлтэй байж идэг. Мөн гажигслын аппарат маань бас амжилттай ингэж үргэлжлэх амжилттай дуусах тий юу гэдэг таны 2 жил зүгээр зүсэн аппарат маань 20 жил 30 жил 40 жил яг тэр хэвэндээ таны шүд хадгалагдаг бас хамгийн гол чухал зүйл маань бол тохирсон үуч байх нь байна. Хоёрдугаар гэх юм бол таны шүдний хоршгоны зуултыг зөв одоо тий болгосон зөв хоршгоны зуултыг үүсгэж дуусгасан ажигслын имчилгээ маань бол хамгийн үр дүнтэй байдаг. Зарим тохиолдолд бол ингээд зөвхөн нөгөө нэг ингээд та харахад шүд чинь тэгшгэн мөртлөө хоршилт нь айгүй жоох ингээд буруу дусцсан бас тийм тохиолдлууд байдаг. Тэр үед бол магадгүй хэдэн жилийн дараа таны шүд маань буцаад гажигч нь буцах ч юм уу буцаад нааша чашаа дайли болох тий зуулт чинь ингээд буруу болох бас гол хүчин зүйл болдог шүү. Тэгэхээр энийг бас анхаараарай. Тэгэхээр гажигчлийн эмчилгээ бол үйлчлүүлэгчээс ч гэсэн асар их төвчээр шаарддаг эмчээс бас маш өндөр ур чадвар шаарддаг тийм эмчилгээний төрөл байгаа. За та аппаратад зөөлгцэн таны шүдийг сар болгон ингэж эмнэлэг дээр очиж та аппаратад чангалуулах хэрэг гаргадаг. За тэгвэл чангалуулах гэдэг маань яг юу хийгээд байгаа процедур юм бэ гэж гэдгийг тайлбарлая. За бид нар ингээд таны шүдэн дээр чи ингээд аппарат нэг нэгээр наацсан байгаа. Тэгээд тэр наагцсан аппаратандаа ингээд ном гэж хэлдэг. Хүмүүс бол нөгөө аппаратаа чангалуулах гэж ярьдаг тийм. Номыг нь солиод бид нар бол шүдийг ингээд тэгшилж яадаг. За эхний үед бол юу гэдэг нэг эхний 1 сар, 2 сар, 3 сар. За эхний бараг 6 сар хүртэл бол бүх хүний шүд аюу хурдан тэгширч юм. Зарим хүний шүд бол аюу жоохон дали байснаа дараагийн сар бол аюу тэгшгэн болсон байдаг. За энэ үед бол тусгай night type буюу ингээд уян ном хэрэг номны тусламжтайгаар таны шүдийг бол илээд ингээд тэгшилчдэг байгаа. За тэгшилснийхаа дараа бол таны ямар үе шат эхэлдэг вэ гэхээр хатуу ном руугаа шилждэг. Энэ хатуу ном дээр бол таны шүд хооронд үүссэн зайнуудыг ингэж хаадаг. Магадгүй голын шугамыг ч юм уу шилжүүлэх тийм хөдөлгөөнүүдийг хийдэг байгаа. За мөн ингэж илүү бүр хатуу ном хэрэглээд одоо тэгээ шүднийхаа номон дээр ямар нэгэн ингэж юу гэдэг юм номаа ингэж ямар нэгэн өөр хэлбэрт шилжүүлснээрээ эмч ингэж шилжүүлснээрээ хамгийн эцэст нь хамгийн сүүлд нь бол хамгийн хэцүү үе шат буюу шүдний зөв хоршилтыг үүсгдэг бол эмчилгээ хийлгдэг аа. Тэгэхээр хүмүүс ингэж ойлгоод байдаг. Өө миний ингээл шүд аягүй хурдан ингэж тгшэрсэн тий. Одоо баг дуусчих юм байна ч юм уу. Эсвэл бусад хүмүүс өө минийх ингээд тгшрээ тахгуулчаад хахад чинийх одоо болтол дуусаагүй юм уу гэдэг. Шүдийг бол аппарат зүс үед бол тгшлэх бол харьцангуй хурдан. Тгшилсний дараа тэр тгшгэн болсон шүднүүд тийч бүх шүдвис чинь нааша шааша хөдөлгөө тгшилсэн болсон. Тгшилсэн шүднүүд дээр чинь зөв зуулт хошилтыг ингэж үүсгэх бол үнэхээр эмчээс маш өндөр уур чадвар шаарддаг. Айгүй ийм ажиллагаатай удаан хугацаанд үргэлжилдэг тийм эмчилгээний үйл явц байгаа шүү. За ингээд таны шүд айгүй гой тгшгэн болсон. Зуулт чинь зөв болцсны дараа юу болдог вэ гэх юм бол та шүдний аппаратаа ахгуулна. Ахгуулсныхаа дараа бол та бэхжүүлэгч аппаратыг зөөх хэрэгтэй болдог. За тэгээ ихэнх хүмүүс бол зөвхөн шүдний аппарат нэг 2 жил зүгэл ахгуулаад айгүй гой тгшгэн шүдтэй олчоод дахиж бараг нөгөө нэг
эмчиг маань хэрэггүй, жимч маань хэрэггүй, ингээд гашуудтай болсон гэж ойлгоод байдаг. Энэ бол өрөөсгөл ойлголч юу. Бичүүлэгч нь бол дотроо хоёр төрөл байдаг. Авгддаг болон авгддаггүй гэдэг бичүүлэгч байдаг. Тэгээ миний хувьд бол би хосолсон буюу авгддаг, авгддаггүй бичүүлэгчийг хоёулын энэ бол хэрэглэх дуртай байдаг. Яагаад гэвэл дан ганц авгддаг бичүүлэгч хийчихээр хүмүүс айгүй их бичүүлэгчээ мартаад байдаг. Энэ үед бол буцаад нөгөө нэг айгүй урт хугацаанд те тухайн эмчийн гэсэн таны хөдөлмөр талаар нэг болоод нөгөө буцаал нөгөө гажиг нь буцах тийм асуудал үүсэж магадгүй. Тийм учраас авахддаг бол авахддаггүй бэхжүүлэгчийг зөв хэрэгтэй. За тэгээ үнийн талаар та бүхэндээ хэлэхэд бол хүмүүс үйлчлүүлэгч бол за Японд бол гажиг зүйн аппаратны үн бол 25-аас 35 сая байж идэг. Энд юу ордог вэ гэхээр аппарат эмчилгээ тэр гажиг зүйн аппарат маань өөрөө маш үнэтэй. А тэгээд тэрнээс гадна эмчийн мэдлэг чадвар, ур чадвар бол хамгийн чухал байж идэг. Ерөөсөөл номер 1-т бол аппаратны тэр метал байноу, тэр синержи байноу, тэ шаазан байноу, гоёлын байноугаас ерөөсөө хамаарахгүй эмчийн ур чадвар нэг номер тавигдчих. Та бүхэнд бас зөвлөхөд юу гэвэл та нэг эмлэгт гадигслын аппарат ингээд хийлгчээд өөр эмлэг рүү за энэ эмлэг жоохон онцгүй байна. Би өөр эмлэг рүү шилжих гэхэд бараг эмлэгүүд хүлээж авдаггүй. Энэ үл рүү айгүй хэцүү. Яагаад гэх юм бол дараагийн хоёрт авсан энэ нөгөө өмнөх тэ аппаратын эмчилгээ маань жоохон буруу эмчилгээний төлөвлөгөөгөр явцсан. Нөгөө эмлэг төрөхөд яг хэцгийн үр дүн хариуцлагыг нөгөө дараагийн эмлэг хүлээх учраас бараг ингэж нөгөө шилжүүлдэггүй. Одоо ямар ч эмлэг бол өөр газар хийсэн хүний эмчилгээг үргэлжлүүлж авах хүсэлгүй байдаг учраас та бүхэд айгүй сайн сонголтоо зөв хийгэр гэж зөвлөмөр байна. Тэгээ аппарат эмчилгээ нь бол зөвхөн та нарын ингээл хараад байгаагаар юу гэдэг ингээл төмөр шаазан ийм ийм зөрүүтэй үнэтэй байна гэдгээс гадна цаана нь тэр аппаратчин ямар улсын ямар үйлдвэрийнх юм. За тэгээ тэрийг ямар цавуугаар нааж байгаа. Тэгээ сар болгон танд ингээд нөгөө чангалаад байгаа тэр нум маань бас яг ямар үйлдвэр ямар компанийн минь гэдэг тэгээд ингээл нөгөө нэг та бүгдийн ингээ хэрэгэлдэг аппарат эмчилгээ хийхэд маш олон жижиг жижиг деталлуудыг хэрэгэлдэг. Тэр болго маань чанартай юм уу, сайн компани юм уу гэдгээс шалтгаалаад асар олон зүйлийн нэгдэл байдаг. Тэгээд цаана нь бас эмчийн ур чадвар байдаг учраас та бүхэн маань яг өөрсдөө хин нэгний үгийг дагахгүйгээр өөрсдөө яваа тухайн эмчээсээ асуугаа зөвлгөөд тэгээд аппарат зүүх газраа сонгороо. Тэгээ аппарат зүүх бас эмнэлгээ эмчээ сонгороо гэж бас зөвлөмөр байна. Тэгээ дараагийн удаа бол би яагаад гажигслын аппаратны үед бол нөгөө нэг шүд ахгуулдیں۔ Мөн ямар ямар хоол ундуудыг хоригддаг, яаж идэх, цогцтой хооллох ёстой вэ? Бас гажигслын аппарат зүүх үед шүд өвдвөл ямар ямар арга хэмжээ авах тухай бас дэлгэрэнгүй яриа гэж бодлоо. Тэгээ дараагийнхаа зөвлөгөөгөөр уулзцгаая. Мөн та бүхэн миний нөгөө нэг яриагүй мартцсан, дурдаагүй өнгөрөөцсөн зүйлүүд байж магадгүй. Тэгэхээр доор комент үлдээгээрэй. Тэгээ надаас бас асуугаарай. Би чадгаараа та бүхэнд ингээд хариулаад явах болно. Мөн сонирхолтой нөгөө нэг асуултууд төсөлтөө тавьсан байх юм бол дараа дараагийнхаа зөвлөгөөрөө бас оруулж өгөн. Тэгээ хэрвээ өнөөдрийн миний бичлэг таалагдсан бол лайк дараарай. Мөн та бүхэн санал хүсэлтээ комент хэсэгт үлдээгээрэй. Мөн миний сувах дээр subscribe дараарай. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Цэнтрэн байла. Баяртай.